Өнөөдөр бүгдээрээ яг итгэлийн уулын итгэл ба шашин гэдэг уулны хичээл номер 5 руу орноо. Юуны төрөнд бүгдээрээ сонсох юм. Энэ бол зүгээр юм мэдлэгийн хичээл гэсэл бурхны яг бид нар зааж өгөхийг хүсэж байгаа яг тийм сэдвүүд байгаа. Тэгээд үүнийд бол бүгдээрээ зүрхсэлээ бэлтгэе. Хаас өгөө завгүй сайхан явж байгаа хүмүүс байвал бас өдөрт нь зөндөө олон юм тохиолдож байгаа. Бас тэтгэл зүйлсээсээ гарч чадахгүй бол бүгдээр эхлээ сэтгэлээ маш богино хугацаанд бэлдээ. Харин сүнсээ намайг дүүргэж өгөрөө. Зүрх сэтгэл санаа бодлого яг одоо намайг анхаарал хандуулж байна. Бүх анхаарал төрөнд хичээлээ сонсоод амьдралаа хэрэгжүүлэхэд надад тусалж өгөрөө. Яг амьдрал нь хэрэгцээд байгаа хүмүүс сонсож өрөөг тохиолдгоё гэж Есүс нэр өрөөж байна. За, итгэл ба шашин гэдэг итгэлийн уул байгаа. Тэгээд өнөөдрийн сэдэв болохоор тууштай байж бат зогсох гэж байгаа. Говьж унахгүй байх ба сэтгэлээ эзнэр урамшуулж зоригжуулах гэдэг сэдвд орно. За тэгэд яг үүний өмнө бүгд бурхны үгтэй бас хамт одоо байнга уулзах байнга явах болно. Тэгэд хамгийн түрүүнд бүгд ярьцгаая. Тэгээд тууштай байд бат зогсох гэдэг нь болохоор ямар үед хэрэгцээд байвал эргэлзээ. Эргэлздэг хүмүүс яагаад эргэлздэг вэ гэвэл яг хүссэн зүйлс нь өөрийнх нь хүслээр болохгүй байх жишээ нэ тэ. Ярьж байгаа зүйлс юм альва нэгэн зүйлс нь өөрийнх нь хүслийн дагуу болохгүй байхад эсвэл ингээд ямар нэг юм хүлээлттэй мөртлөө тэр нь болохгүй. Тэгээ яг тэр дунд ямар нэгэн байдлаар айдас орж ирэхэд ямар нэг айдас эсвэл тэр айдас эргэлзээ арай болохгүй л яана, тэхгүй л яана гих зэрэг зүйлсүүд байхад орж ирэхэд яадаг бол бат зогсоход саад болдог байгаа. Харин эргэлзээний талаар юу гэсэн бэ гэвэл Яаков номын 1-р бүлгийн 6-аас 8 дээр хэлэхтэй. Харин тэр ямар ч эргэлзээгүйгээр итгэлээрээ гуйг. Учир нь эргэлзэх нэгэн бол салхиар тугдан давлгаалах тэнгисийн долгио мэт ажээ. Тийм хүн эзнээс юм аавна гэж бүү санаг. Хоёр санаат нь бүх үйлдэл тогтворгүй байдаг юм аа гэж байна. Тэгэхээр юу гэж байна? Хүн ямар ч эргэлзээгүйгээр итгэлээрээ гуйг гэж байгаа. Тэгэхээр бид нар бурхан залбирхтаа яг бидний залбирал нь эргэлзээгүйгээр итгэлээрээ гуйг гэж байна. Тэгэхээр бид нар харах юм бол эхлээд юу нэгэл итгэлээрээ бид нар итгэлээрээ гуйд. Гэхдээ юу вэ гэвэл эргэлзээгүйгээр ямар ч эргэлзээ гэдэг зүйл байхгүйгээр хэрвээ одоо ингээд хин нэгнээс одоо за надаа ингээд нэг өдрийн хоолтой нэг сайхан лавшаа гэдэг өчээ гэд одоо нэг таньдаг хүнээсээ одоо хамаатан хүнээсээ асуугаад тэгсэн чинь за энэ яг хийхгүй дээ. Тэг юуны маад ба нэг талах юм аваад очиж. Хийхгүй бол би очиод ингэчийг бол анханасаа гуйх хэрэггүй байхгүй. Бид итгэдэг болохоор сайхан лавшаа гэдэг өчээ гэхээр өө тгий. За манай ихч сайхан лавшаа гэдэг шүү гэж бодоод хүн ингээ баярлаад ингээд хүлээлттэйгээр өлсцөө очиж шүү дээ. Тэгэхээр харин хэрэгэлзээтэй байх юм бол тэр юусэн утгагүй харилцаан ч утгагүй болно. Бурхан хандах залбирал яг адилхан. Ямар ч эргэлзээгүйгээр итгэлээрээ бид нар Бурханаас гуйх нь чухал юм байна. Яагаад гэвэл эргэлзээ гэдэг зүйл нь юу гэвэл ингээ сахилгаар тугсж давуулгаалах тэнгисийн долгио мэт ажиж байгаа байхгүй. Тэгэхээр яж тэнгисийн долгио гэдэг чинь давуулгаа ч ингээл байнгын дээж доош болж байгаа шүү дээ. Янз бүрийн болж идэг. Тэг ингээл давуулгаа явж байгаа давуулгаа урсаал явдаг. Тэгэхээр эргэлзэгч хүн бол яадаг үгүй юм салхиар тугж давуулгаа шиг юм аа. Ерөөсөө ингээ докторгүй гэсэн. Тэгээ тийм хүн эзнээс юм аавна гэж бүү санаг гэж байгаа байхгүй. Яг бол хоёр санаанд нь бүхүүлдээ тогтворгүй байдаг юм аа. Тэгээд эргэлзэж байгаа хүн эзэн бурхнаас юм аавна гэж санаад хэрэггүй л гэж. Эргэлзэж гуйгаад ах хэрэггүй. Би одоо тэр таньдаг хүнээс за нэг сайхан лавшаа гэдэг өгөөч гэж асуугаад тэгээд хэрвээ эргэлзээд байх юм бол ямар ч тэр утга учиргүй харилцаанд утга учиргүй хоосон болох юм аа. Тэгэхээр би бурхнаас бид яг юм эзнээс юм аавна гэж хүсэж байгаа бол залбирч байгаа зүйлсээ бол ямар ч эргэлзээ оруулахгүй юм. Тэгээд бат зогсох гэдэг өнөөдөр хичээл авахгүй бат зогсох эзний үгэн дээр бурхнаас авна гэдэг дээрээ бат зогсож тууштай байж бат зогсох гэж байгаа. Тэгэхээр аливаа зүйлсийг бурхан таны амьдрал яг өгнөө. Ийм зүйлс таны амьдрал болно гэж хэрвээ хэлсэн бол өдөртөн чиглүүлэг ирсэн бол та яг бат зогсно. Нүс эргэлзэхгүй. Эргэлзэх бодол цай завсар өгөхгүй. Тэгэхээр яг ямар ч эргэлзээгүйгээр бид нар эргэлзээг цэвэрлэнэ. Тэгээд бас эргэлзээ гэдэг зүйл нь хороос зарим тохиолдолд сэтгэл санаагаас гадна бас хэрвээ сүнслэг зүйл байх юм бол эргэлзэх бодлоо төрүүлээд тасралтгүй эргэлзүүлээд байгаа бол тэр эргэлзээ төрүүлж байгаа бозор санснуудыг бурханд итгэдэггүй бозор санснууд назаараа Есүс нэр зайлцгаая гэж хөөн. Тэгээ бас хэрвээ ийм сүнснүүд байвал бүгд хамтдаа залбираа чөлөөлье. Назарын Есүсийн нэрээр миний надаас
эргэлзээний сүнснүүд зайлцгааг тушааж байна. Зайлуулан гаргаж хайж байна. Есүсийн нэрээр. Тэгээд энэ хөө эргэлзээний бодлоор байж байгаа л эргэлзээ цахан нэг сүнслэг зүйл байх магадлалтай. Тэрийг өргөжлүүлэн сайн чөлөөлөөрөө дахиад хэд хэд удаа бас чөлөөлтийн залбирлаас өдөрөө хийгэрээ гэж урайлж нас энэ видеог ухраагаад залбирлыг хамтаагаад эргэлзээний чөлөөлтийг бас хамт хийгэрээ. Сайн яг хэсэг залбирлыг. За тэгээд сургаал төгс 3-5-аас 6 дээр хэлэхдээ бүх зүрхээр эзэнд итэг. Тэг бүх хийл зүйлсээр эзэнд итгэх гэж байгаа байхгүй. Бүү түшгэлээ өөрийнхөө ойлголтод хүмүүс ингэж явж хагаад за энэ ингэж хагаад ингэчих юм болоо ингэчих юм болоо яана энэ яг болохгүй байх үү дээ. Яана ингэх үү дээ. Яана ингэчих үү дээ. Энэ өстой болохгүй байх үү дээ. Ингэх үү дээ, тэх үү дээ гэд хүмүүс үнэхээр мэдэж ингэж ярьж эхэлдэг байна. Ингээд өөрийнхөө бодол дээрээ тэд ойлголтон дээр тэд түшиглээж тэд үнэхээр ингэж явж эхэлдэг байна. Тэгэхээр бид нар яах вэ? Өөрийнхөө ойлголтыг түшгэлэхгүй юм. Яах вэ? Тэгвэл бүү түшгэл өөрийнхөө ойлголтод харин бүх зүрхээрээ эзэн бурханд итгэх гэж байгаа. Бурхан ингээд бүх зүйлсээр итгэх байхгүй. Хэсэгнийх ч биш, нилээн итгэж явж байгаа ч биш, бүтэн итгэж явах юм. Бүтэн итгээд түүнийг мэдхэд зам бүхэн чинь байгээ гэж байна. Тэг ингээд хүн өөрийнхөө ойлголтод түшгэлэхээр за одоо өнөөдөр нийгмийн яг одооны үед за энэ бензиний үн өссөн байна. Ийм үе өссөн байна, ингэсэн байна. Энэ үед одоо ингэдэг юм а тэгдэг юм гэсэн. Энэ бол хүний өөрийн ойлголт байдаг. Харин юу гэвэл түүнийг мэдхэд зам бүхэн чинь байг буюу өөрийн ойлголтоос биш бурхны замыг мэдхэд чинь ингээд түүнийг мэдхэд зам бүхэн чинь байг миний энэ өнөөгийн нийгэмд ийм байна гэсэн боловч яг одоогийн нөхцөл байдал яг энэ үед бурхныг таньж мэдхэд нь миний зам байgie. Би улам билэг бурхныг таньж бурхныг эрэлхийл түүний өдөр дэмжийг чиглүүлэхэд энэ миний зам байг гэсэн тэр зүйл байна. Тэр зам харгууч шулуутах гэж байгаа. Тэгэхээр яг гоо тэг бурхныг таньж мэдгээ явж хахад бурхан миний замыг шалуутгана. Тэгэхээр замыг бурхан шулуутгана гэж байгаа. Тэгэхээр альва нэгэн талбар дээр яг бат зогсох зүйлсээр яг энэ үед гэр ишлийг нэг чангаар тунгалахад бүх зүрхээр эзэнд итэг. Бүгд түшгэл өөрийнхөө ойлголтод. Яг одоо би өөрийнхөө ойлголтондоо түшиг. Энийг бүгд хамт залбирлуулгая. Залбирч. За би бүх зүрхээрээ бат зогсох хэрэгцээтэй байгаа. Тууштай байж бат зогсох хэрэгцээтэй хүмүүс яг энэ тийм цаг үеийн залбир шүү да. Юу гэвэл би бүх зүрхээрээ эзэнд итгэж байна. Тэгээ би өөрийнхөө ойлголтод түшгэлэхгүйг би сонгож байна. Өнгөрсөн хугацаанд би санхүү мөнгө хүрэхгүй байх вэ? Миний хийж байгаа ажил ингэхгүй. Тэр хүүхдүүдийн ажил төрөл нь ингэхгүй. Гэх мэтэр олон санаа зовлтууд байжсэн. Эдгээрх бүх зүйлсүүдийг яг одоо би явуулж байна. Цэвэрлж байна. Харин би бурхныг мэдхэд бүх хэл анхаарлаа хандуулж түүний замыг би дагах болноо. Би тууштай байхыг сонгож байна. Назарын Есүсийн нэрээр залбирч байна. Амен. За Эхлэл 19:26 дээр хэлж байна. Харин Лотын ард явж байсан эхнэр нь эргэж хараад давсан байгаа нь болчихжээ гэж байна. Тэгээд сониуч зангаасаа ч юм уу эсвэл өнгөрсөн тэр Лот Содом Гоморанд юу болж байгааг ард дахь амьдралгаа хараад ч юм уу ямар ч гэсэн эхнэр нь эргэж хараад явсан баг. Бурхны зааврыг дагааг байгаа. Яг эргэлдсэн байж болно, ямар ч байж болно. Тэгэхээр хүн ямар нэгэн байдлаар эргэлзээд өөрийнхөө амьдралын арагшаа харах шаардлагагүй тохиолдол харддаггүй байна. Ардах юм ардаа хаяад урагшаагаа тэмүүлж урагшаа явдаг юм. Яг өмнөх амьдралаа би яг нэг ялангуяа би яг тэр хүнтэй ингээд уулзраа тэр хүнтэй би ингээд гэр бүл болоод амьдэрсэн маш гоё байсан да гэдэг энэ зүйл бол арагшаага хараад байгаа байхгүй. Давсан баг нь болох гэж байгаа харагч. Тэгээд тэр байдал нь худал хуурамч хизээж боломжгүй тийм худал хуурмаг зүйлс байдаг юм аа. Худал хуурмаг зүйлс алидийн өнгөрцөн зүйлс байх магадaltaй. Тэгэхээр тэр байдал дээр багш харин урагшаагаар бүгдээр явах юм. Тууштай байхын тулд эхлээд эргэлзээг бүгдээр даавна. Эргэлзээнд зай завсрахгүй. Яг бол тууштай байх нь яг юм тууштай нам зогсоол хийх зүйлс өдөр болгон хийхийг уриалж байгаа. Сэтгэл санаагаа тийм тууштай байлгах юм.
зай завсраг. Хүний сэтгэл санаанд эргэлзээ юм айдас орж ирэхээр л хүн тууштай байхад гоо ходно ингэж нөлөөлөхийг оролдог боловч хэрвээ эргэлзээ айдас байхгүй л хүн тууштай ивэрэл гэж байна. Тэгэхээр тууштай байдал гэж яг юу юм бүгдээр үздэг. Тууштай байдал нь болохоор итгэл үнэмшил эсвэл зоригтой бат тууштай үнэнч эргэлзэлгүй нэгэнт байранда бат бэхлэгдсэн тийм хөдөлгөшгүй байгаа байхгүй юу. Тэгэхээр яг бол ийм ингээд ийм тууштай байдлыг нөр итгэл үнэмшил. Тэгээд зоригтой бат тууштай байхахгүй ингээд яг би энэ яах вэ гэвэл за би энийг авна энэ зүйлс болно би ингээд энэ хичээлийг хийн одоо ингээд тэгээд одоо нөө лавшаа хийгээд өгөөч гэд имээгээсээ гуйж хахад имээ тэгээд лавшаа хийгээд өгөөч гэж захта итгэж байгаа өст итгээд бас үнэмшиж чинь. Тэгээд зориг нь болохоор лавшаа идэх байхгүй. Тэдэн дээр үнэнч ямар ч эргэлзээ байхгүй. Имээ над лавшаа хийж өгөхгүй гэсэн ямар ч зай завсар байхгүй байхгүй. Нэгэн байранда бат бэхлэгдсэн хөдөлгөшгүй тийм байдлаа. Энэ тууштай байдал аль хэдийг итгээд үнэнч түүний дотор байдаг зүйлээ. Тэнд үргэлжлүүлэн өчрөхөг тэрхүү байдаг гэнэ. Бид нар хизээ ямар үе тууштай байдаг гэхээр Бурхны үгэн дээр юу гэж бичигдсэн байна тэр нь биелнэ гэдэгт бид тууштай байдаг. Бурхан надад бас яг онцгой байдлаар илчлээд ийм зүйлс болно гэж илчилсэн бол тэр зүйлс нь онцгой байдлаар тууштай байдаг юм аа. Энэ үнэхээр онцгой зүйлс юм аа. Тэгээд бүгдээрээ яг Йошуа номын 1-ээс үздэхээ 1:6-аас 7, 9-ийг харахад тууштай бөгөөд зоригтой бай. Өвөг дээдсэд нөхөр миний андгаалсан газар нутгийг чи нарт түмэндээ өлөөлөн эзэмшүүлнэ. Гагцгүй тууштай бөгөөд чин зоригтой бай. Миний зарц Мосегийн чам тушаасан бүх хуулийг сахин биелүүл. Үүнээс баруун тийш зүүн тийш бүх хазаа. Тэгвэл чи хаа явсан газар амжилт олно. За яагаад ингэж хэлсэн бэ гэвэл тэрээр энэ маш их дайнд орж ирсэн. Яг амлагдсан газар руу Йошуа Израилийн ард түмнийг аваад орж исэн ба. Аваад орж явахад яг юу болсон бэ гэвэл тэрээр тууштай бөгөөд зоригтой урагш итгэмжтэйгээр явж байгаамаа. Тэгээд тууштай байх ёстой байгаа хгүй. Яг бол мэдгүй газар авраг биетэй хүмүүсийн нефилим буюу авраг биетэй хүмүүсийн газар орж тэднийг устгаад хотуудын зөмлөөд тэгээд өөрсдөө тэрийг эзэмших ёстой тийм газар байхгүй. Бурхан дуудлага шүү дээ. Тэгээд тэнд яг бол тууштай байна, эргэлзэхгүй, айхгүй гэж байгаа. Тэгээ бас зөрөгтэй байх хэрэгтэй. Яг бол тэнд яг айц төрүүлмээр өндөр биетэй том хүмүүс маш айхтар том ерөхөө гэх мэт том хаа үлээ өндөр хантай тийм том одоо ингээд бараг л эзлэхэд боломжгүй мэт тиймэрхүү хот байж байгаа байхгүй юу. Одоо урдаас нь хараад байж байгаа. Тэгэхээр энд яасан мөгөл үнэхээр их тууштай бөхөд зөрөгтэй байх хэрэгцээтэй байсан болохоор Бурхны хэлж байгааг нь маш олон байдлаар хэлж байгаа байхгүй юу. Тууштай бөхөд зөрөгтэй бай гэж байна. Миний зарт Мосегийн чам тушаасан бүх хуулийг сахин биелүүл хуулийн дотор бай гэж байна. Тэгэхээр энэ дээр харах юм бол яг ингээд гагцхүү тууштай бөгөөд чин зөрөгтэй бай гэж байгаа. Эхнийх тэр зөрөгтэй бай гэсэн одоо бол бүр чин зөрөгтэй бай гэж байгаа байхгүй юу? Чин зөрөгтэй. Тэгээд миний андгаалсан газар нутгийг чи энэ ард түмэнд өвлүүлэн эзэмшүүлнэ. Тэгэхээр энэ дэлхий дээр Бурхны андгаалсан зүйлсүүдийг Йошуа яг өвлүүлж байгаа байхгүй юу? Өвлүүлэн эзэмшүүлнэ гэж байна. Үүнээс баруун тийш зүүн тийш бүх хазаа гэж байна. Тэгвэл чи хаа явсан газар амжилт болно. Тэгэхээр Бурхны өгсөн хуулийг хаашаач хазаахгүй яг бам биелүүл тэгвэл тууштай байна. Тэгж хаа явсан газар амжилт олно гэж байна. Тэгээ дахиад 9-р эшлэлээр хэлж байна. Би чамд тушаасан босуу. Тууштай бөгөөд зөрөгтэй бай гэж. Би чамд тушаасан штэ. Ингээд үргэлжилж ярьж байгаа хгүй. Тушаасан штэ. Тууштай бөгөөд зөрөгтэй бай гэж байна те. Юу гэвэл тууштай бөгөөд зөрөгтэй бай гэж байна. Бүү цочор бүү шантар гинэ. Тэгэхээр яг айхгүй, шантрахгүй. Тэгээ хаа явсан газар чинь чиний бурхан эзэн чамтай хамт байх болно гэж. Тэгээд бүү цочрлогт нь болохоор тийм цочирдмоор тийм цочирдох шаардлагагүй газар бүү цочирд гэж хэлэхгүй байхгүй юу. Тэгээ бүү шантар гэж шантармаар тийм үе байсан байгаа байхгүй юу. Тэр ганцхан Йошуагийн түүх гэдээ бид нэр Йошуагийн түүх гэж бүгдээр бодхоос илүү юу гэвэл энэ хүн болгонд Библиэлд Бурхны үгэн дээр бичигдсэн байгаа. Тэгээ шантрахгүй бүү шантар гэж байна. Зарим зүйлсүүд ингээд авахын тулд зарим зүйлсийн ард гарахын тулд шантармаар үед байдаг. Хүн ингээд өөрийнхөө одоо ингээд итгэлийн амьдралаар ингээд тэмцэж яваад тэр нь ингээд хангалттай нэг зэгт хүрээд хүмүүс шантрах. Яг өөрийнх нь
Тэрэ бурхны өдөрдөмжийн даахгүй яваад яг өөрөөр явах юм бол хүн шантархан бодлоор нь бас ингээд аливаа нэгэн байдлаар хүний итгэлийн одоо бяр бол одоо сунгахад нэг шантардаггүй. Хүн өөрөөр ганцаараа явхад аливаа тулаан дээр аливаа зүйлс төр ингээд яг бурхны хүслээс гадуурх заримдаа энэ зүйлийг бурхнаад өгнө. Ийм зүйлийг аавна. Ингэсэн гэдэгт би итгэж ийн гэж нэг яг бурхнаас одоо рема үг буюу бурхан яг өөрт нь хүнд нь хэлсэн чиглүүлэг онцгой илчлэгдсэн үг биш. Харин яах вэ гэвэл зүгээр ийм өөрөө логос үг буюу яг энэ хүү үгэн дээр юм байна гэд ийм байгуулахаар би ингэж аана гэж логик ухаанаар заримдаа хүмүүс амьдралдаа өөрөө ингэ шийддэг. Тэрний үг бол за би энэ зүйлс болно ингэнэ. Тийм болохоор би ингэнэ гэсэн хүний яг ингэ бүр шийддэг хэсгүүд байгаа байхгүй юу? Тэгэхээр эдгээрх талбарууд дээр бид нар яах вэ? Шантрахгүй, товчрдохгүй. Тэгээд энэ одоо энэ бол жишээлбэл одоо ингэж байгаа. За Есүс усан дээр алхсан юм чинь би алхнаа гэх. Петр алхсан. Тэгээ бурхан хизээч танд усан дээр яваад алхах гэж хэлээгүүл яг тэдгээр талбарууд дээр яг алхахад үгүй байна. Тийм үү? Харин юу гэвэл ингээд онцгой энийг бас ингээд бүгдээр ялгаж салгаж ойлгоё. Ингээд бид Христийн шарахаар эдгэрсэн юм аа гэж байна. Аль хэдийн эдгэрсэн юм чинь энэ бол бурхны угаасаа үгссэн үнэн үг аахгүй юу? Тэгэхээр энэ үнэн үгэн дээр бол бид нар бол бат зогсно. Тууштай бөгөө зоригтой бай гэж бурхны өгсөн энэ үнэн үгэн дээр зогсно. Харин онцгой байдлаар Библийн аливаа нэгэн түүхийг өөрийнхөө амьдралд тааруулж хэрэглэж тааруулах юм. Одоо тэр нэг усан дээр алхах жишээ нэ тэ. Одоо ямар нэгэн байдлаар ингээд юу бурхан хин нэгэнд яг ингээд өвчтөө хүний төлөө залбирахад яг хин нэгний бүсийг аваач гэж хэлээгүүл за одоо элчийн бүсийг аваачхад хүмүүс итгэрч ийсэн чинь тэгэл миний бүсийг аваад явуулчих гэх зэргээр хүн өөрийнхөө ухаанаараа бодоод бурхнаас рема үг ирээгүй бол тэдгэрх энэ зүйлсүүдийг хийхгүй. Харин ийм зүйлсүүдийг хийж явж байгаа хүмүүс шантрах магадaltaй. Яг л энэ чинь өөрийнхөө дураараа яг тэрхүү библийн ишлэг өөртөө ашиглаж байна. Мэдээж итгэлээрээ алхаж байгаа тийм алхаад бас тэгэхээр эдгэрэх боломж байгаа. Яг тэгтээ дандаа бурхан өөрөө хийдэг. Ариун сүнс өөрөө сануул өөрөө удирдах чиглүүлж хийдэг наа. Өөрөө мундагтаа биш бурхан зүгээр хүмүүс хэлнэ бид нар тэрийг сонсно тэгээд үүний дагуу болтгоо. За тэгэхээр цочирдохгүй. Тийм цочирдмоор айхтар гинт мэдээ гаргах юм уу? Цочирдмоор айх нийгэм ч ингээл айхтар дайндаа ч юм бол айхтар зүйл болоход бүх цочирд гэж байгаа. Тэгээ бүх шантар гэж байгаа байхгүй. Дандаа юм тушаал байна. Бүх шантар. Хаа явсан газар чинь чиний бурхан эзэн чамтай хамт байх болно гэж байна. Тэр явсан газар толгон чинь бурхан чамтай хамт байх юм аа. Тууш за бат зогсох. Тэгээд 20 дугаар Самуэль 11-ийн 1-ээс 4 дээр хэлэх тийм хавар дайд хаад дайнд морддог үе Давид Йообыг зарц нарынхаа хамт болон бүх Израилийг хэлгээхэд тэд Аммоны хөвгүүдийг устгаж Раббаг бүслөө. Харин Давид Иерусалимд үлджээ. Нэгэн өдөш Давид орноосоо босож хааны гэрийн дээвэр дээгүүр алхалж байгаад угаалуулж буй нэгэн эмэгтэйг дээвэр дээрээс харав. Тэр эмэгтэй төрхөөрөө ихэд үзэсгэлэнтэй байжээ. Давид хүн явуул тэр эмэгтэйн тухай лавлан асуухад нэг нь эн чинь хийтхэн Уриагийн эхнэр Еламын охин Батшиба биш үү гэж байна. Тэгэхээр яасан байг бол энэ итгэлийн амьдрал дээр бат зогсож Давид хаан яг дэ хавар хаа дайнд морддог үед Давид ингээд хүнд ажиллаа өгчөөд хийх ажлаа хаан ч дайндаа мордох гэж байгаа дайндаа явахгүй гэтээ сайхан зуугаалж явж байгаад эмэгтэй нь дараад үүнээс болж гим төгөл үлдээд үүнээс бол Давидын гэрээс хэлцэлэн зөндөө удаан тасрааг байхгүй. Тэгэхээр яаж нэг хүн бат зогсгоно болохоор хэрвээ хаан байвал хаан байна. Байх ёстой талбар дээр хүн байна. Одоо өөрийнхөө үйлчлэл дээр дуудагсан талбарууд дээр тэр итгэмжтэйгээр урагшаа явах юм аа. Давид ханаас харах юм бол энэс бол Батшибатай болоо тэгээ дараа нь өөр яг бүр ингээд алуулахаар тэрээр илгээгээд дараа нь Батшибагаас төрсөн өөрийнх нь тэр хүүхэд нь өгөхээд гих зэрэг дараа нь бүр маш олон зүйлс болдог. Яг гэвэл тэр бат зогсоогүй. Бурхны үгийг үнэхээр энэ өмнөх Йошуа номдэр харахад бол миний дарс Мосегийн чамд тушаасан бүх хуулийг сахин биелүүл үүнээс баруун тийш зүүн тийш бүү аза тэгвэл чи хаа явсан газар амжит толно гэж байгаа. Тэр нь бурхны буюу бүү завхаар хүн бүү аал гэсэн дээр тушаалаас холдоод тэр хүүшээ хүн алдсан. Алидын завхаарцсан байгаа байхгүй юу? Хүний их нэртэй унтаад. Тэгэхээр яаж вэ? Энэ бол үнэхээр болохгүй зүйлс юм аа. Тэгэхээр тэр хуулийн үгтэй бат зогсож явах хэрэгтэй.
Шүүгчд 16-гийн 16-аас 17 дээр харахад тэрээр тэгээд өдөр бүр түүнийг үгээрээ хоргон шахамдуулсан түүний сэтгэл хөдлөө метров. Ингээд Самсон түүн сэтгэлдээ буй бүгдийг уудлан ярьж миний толгойд тонгорох хөргсөн удаагүй. Учир нь би ихийн үедэд байхасаа Бурхны назир хүн байв. Миний үсийг хусалж миний хүч чадал надаас зайлд би доороо хүн бүрийн адил болно гэж. Тэгэхээр тэр энэхүү үннийг өөрийнх нь хүч чадал арилгахыг хинт ч ярихгүй байх дээр бат зогсох хэрэгтэйсэн. Харин тэр ярьцсан. Бурхан онцгой нууцлал гэсэн зүйлийг нууцладаг. Тэрэн дээр бат зогсон хинт ч ярихгүй гэсэн үг байхгүй юу? Ярих уу яа, ярихгүй яа. Тэгэхээр ингээд зөвхөн ингээд дайн тулаан гэсэн үг ярихгүй зүйлс дээр бат зогсно. Зарим зүйлээр ярих зүйлээрээ бат зогсно. Бурхны үгэн дээрээ бат зогсно. Бурхны үг буюу Бурхны үг буюу тушаалаар бүү завхар дээр бүү завхаар зүрх сэтгэлдээ нүдэн ам болно аливаа нэгэн бид нар дэлгэц үзэж юм ямар нэг хин нэг нь тэр завхаарлын тийм аливаа зүйлсийг үзэж болохгүй энээрээ бат зогсох юм аа. Тэр бүгдээр яг тэрхүү үнэн Бурхны өгсөн стратеги буюу юм назир хүн бол назир хүн энийг мэдгүй өөр хинч мэдгүй байхгүй чимээгүй л ээжсэн бол яг ч энэ хүн үргэлжлүүлэн Израилийн шүүгч нь харин яг үүндээ гутамшигтай амьдралаар ордог хүмүүс түүнийг доромжлоод түүнийг ядгүй доромжлоод бүр хинч хэрэггүй нэгэн болгодгоо. Тэгэхээр бүгдээр бацгасан Бурхны үгэн дээр дараачлалаар говьж унахгүй байх. Дуулал 16-гийн 8 дээр хэлэхэд эзэн өмнө минь үргэлж байсан. Тэр миний баруун тал байдаг учраас би ганхахгүй гэж байна. Аливаа нэгэн байдлаар хүн говьаал юм унаад байхгүй. Яг тэргээр үед ингээд үнэхээр залбирал дундаа цөхрөлийн мэд тэмгэр үед яадаг яг хүн Бурхан миний баруун тал байдаг учраас би ганхахгүй гэсэн ишлийг тунхлана. Амьдралдаа тунхлана шүү бүгдээрээ. Тэгэд дуулал 37-гийн 23-аас 24 дээр хүний алхмууд эзнэр тогтох хагаад замд нь тэр баярлав. Тэр бүдрөвч газар хөсрөөнөхгүй учран эзэн мутраараа түшдэг юм аа. Тэгээ бидний амьдрал бол үнэхээр бурхнаар тогтоогдсон бөгөөд тэр замд нь бурхан баярлдаг байна. Тэгэд хүн ингээд бүдэрсэн ч гэсэн хүн бүдрэх гэдэг бол ундаггүй. Бүдрээ яг унахаа шахдаг тийм үү. Тэг хөсрөө унахгүй учраас бурхан түшдэг юм аа. Тэр бидрийг унахгүй. Би аливаа унахыг зөвшөөрөхгүй. Унах зүйлс дээр бид сэтгэл одоо санаа нийлэхгүй гэсэн утгатай. Тэгээд би 7 унсан чсэн 6 унсан ч бурхан намайг 7 босгох нь биш. Бурхан угаас унгаахгүй гэж байгаа байхгүй. Хөсөр хаяхгүй, унгахгүй. Эзэн бутраараа түшдэгэ. Дуулал 121-ийн 3 дээр тэр хөлигч нис говьлно чамайг хамгаалагч тэрээр үл үргэлнэ. Бурхан хамгаална. Эзэж үргэлж цуг байгаа. Говьж унаадах юм байхгүй. 121-ийн 5-аас 8 дээр эзэн чамайг хамгаалагч эзэн чиний баруун гар тал дах сүүдэрчин юм. Шөнөөр саранд ч өдрөөр наранд ч чи зохиолохгүй. Эзэн чамайг муу бүхнээс хаацаалж тэрээр амигч нь хамгаална. Орох гарах бүрэгч нь эзэн өдгөөгөөс мөнгө сахин хамгаална гэж байна. Бурхан хамгаалж байгаа шүү дээ. Эзэн чиний баруун гар талдах сүүдэрч юм аа. Шөнөөр саран ч өдрөө наран чи цохилох. Бурхан ингээд яг сүүдэр шигчин байгаа байхгүй баруун гар талдах. Эзэн чамайг муу бүхнээс хаацаал тэр амийг ч хамгаална. Муугаас бурхан хаацайлнаа. Бурхан бидний амийг хамгаалнаа. Орох гарах бүрэгчин эзэн өдгөөгөөс мөнхөд сахин хамгаалал бурхан үргэлж хамгаалах юм аа. Тэгэхээр эзэн бурхан алдаршгал тухай яг л бурхан эцэж бид нар гойж унгаахгүй хажууд байдаг юм. Бид нар хажууд байдаг. Хүмүүс ингээд хинч намайг тоохгүй, хинч ингэхгүй. Энэ бурханы эдгээр хүүхдээр өдрөө очицгаая. Бурхан таныг харж байгаа. Таныг сахин хамгаалах юм аа. Есүс нэр өрөөж байна. Эзнэр зоригжуулах үе байна. Энэ бол юм сэтгэлээ эзнэр сэтгэл зүрхэн дотроо ингээд өөрийнхөө зоригжуулах үе юм. Ямар үе вэ гэвэл маш хүнд хэцүү өөрийнх нь эсрэг дайн тулаан болох гээд сэтгэл зүйн хувьд хүнд хэцүү үед яасан Давид хаан яасан бэ гэвэл 1-р Самуэль 33-аас 6 дээр Давид хүмүүстэйгээ хотод орж ирээ хотыг галтан шатаж эхнэр хүүхдүүд октыг нь олзлоод явсныг тэд үзв. Тэгэхэд Давид болон хүүнтэй хамт байсан хүмүүс дуугаан дэрсэн ойлгож тэнхээгүй болтлоо зөрхрөн ойлов. Давидын хоёр эхнэр болох Израилийн эмэгтэй Ахиномон Набалын эхнэр байсан Кармел эмэгтэй Абигайл нарыг ч олзлон явсан байв. Түүнээс гадна ард олон бүгд өөр өөрсдийн хөвгүүд октынхоо төлөө сэтгэл гашуудснаас болж Давид руу чулуу шидэж алхахаар ярилцаж байсан учраас Давид ихэд шаналв. Гэвч Давид өөрийн бурхан эзнэр өөрийгөө зоригчлаа. Эндээс харах юм бол хүний амьдрал тохиолдож болох үнэхээр хамгийн аимшигтай зүйл байгаа байхгүй. Цуг явж исэн хүмүүсийн бүгднгийнх нь ихнэр хөлтөнд олзлоод явцсан байгаа.
Яс ихнэр хүүхдүүд нь байхгүй, ачаа бараанч байхгүй, юу ч байхгүй болж байгаа. Тэгээд ингээд тэгээд хүмүүс гашуудаад бүр Давидыг алах гэж байсан аахгүй чулуу шидэж алхахаар ярилцж байхад Давид ихэд шаналж байсан. Яг тэрхүү шаналж явах үедээ өөрийн бурхны эзнэрээ зоригжуулж байсан. Тэгээ бурхны дотор бид өөрсдөө зоригжуулаа явбал бурхны хийсэн зүйлсүүдийг бид нар тунхалдаг. Хийж байгаа иш үзүүл бурхны өгсөн иш үзүүлгийг бид нар ярьдаг. Тэгээ бурхны үгийг бид нар тунхалдаг байна. Тэгж бид өөрсдөө зоригжуулдаг. Хүнд хэцүү юм ихэд шаналсан үе Давид ирсэн байж ах тэр яриас өөрөө зоригжуулдаг. Заавал ихэд шаналсан үедээ хүн зоригжуулах шаардлага бурхны үгийг бид нар тунхлана. Над ингэж амс гэсэн юм аа гэж амаараа ингэж чангаар тунхалснараа энэ хүү тунхалт биелдэг. Энэхүү зүйлс нь бодит болдго юм аа. Тэгэхээр та бүгдээ би урайлж чинь, өрөөж чинь өөрсдөө эзнэр зоригжуулъя. Хийж байгаа зүйлд урам зоригтой байханд бол эзнэр зоригжуулъя. Бас нэгнээ зоригжуулдаг байцгаая. Урам зориг гэдэг нь хүнийг байга байдлаас нь босгон байгуулж урагшаа тэмүүлж урагшаа явахт нь улам илүү урамшуулдаг юм аа. Тэгээ та бүгдийг өрөөж чинь үнэхээр хүч эзнийгээр зоригжуулаарай. Тэгээд өнөөдрийн бидний үздсэн сэдв нь болохоор ингээд эргэлзээ байна. Эргэлзээ гэдэг зүйлс байдаг болохоор тууштай байдал, бат зогсоход саад болдог зүйл бол эргэлзээ ба айц гэдэг юм аа. Тэгэхээр тууштай бурхны дотор байх ёстой. Үхэл талбар дээр бурхан юуг чиглүүлсэн мэн тэр талбар дээр тууштай байна. Бат зогсноо бурхны үгэн дээр бат зогсно. Бурхан үгэн гэсэн зүйлсэн дээр амлалтан дээр бат зогсно. Говьж унахгүй байна. Эзнэр өөрсдөө зоригжуулнаа. Та бүгд бас ингэ ерөөл болсон гэдэгт итгэж байна. Өнөөдөр бас эзний дотор өөрсдөө зоригжуулаарай, хүчрхэгжүүлээрэй гэж та бүгдийг уриалж байна. Тэгээд бүгдээрээ дараагийн сэдвээр уулзцаая.